цаг хугацааны шалгуурыг даван дуулж хамтдаа жаргал зовлонгоо хуваалцсан баяр гүнэг илээсэн хуудас бүхний тоогоор түүх бүтээлтсэн энгийн хэрнээ эгэлгүй баатруудын цаг хугацаагаар хамтдаа аялъя. 975 хэмээх арилжааны дугаартай танилцсан. Энэ бол Монголын үндэсний компани дэлхийн хөрөнгийн зах зээлд тоглогч болон гарч ирснийг зарласан код юм. Энэхүү үйл явдлыг дэлхийн санхүүгийн зах зээлд пионер хэмээн нэрлсэн бод Bloomberg болон Financial Times өглөөний шуурхай мэдээллүүдээ Монголын хөрөнгө оруулагчдын анхны бие даасан алхам гэж уг арилжааны ач холбогдлыг тодтогч байсан түүх саяхан. 2005 онд анхны шамгаа татсан үндэсний хөрөнгө оруулалттай уул уурхайн энэ компани өдгөө Монголын уул уурхайн салбарт тэргүүлэгч аж ахуй нэгж өрх айлын тоог нэгээр нэмсэн юм. Energy Resource компани MCS Group болон Petrovs, Шунхлай Group зэрэг үндэсний томоохон компаниудын хамтын хөрөнгө оруулалтаагаар байгуулагдаж 2010 онд Хонконгийн хөрөнгийн биржид бүртгүүлсэн нь Монголын үндэсний компаниудаас анх удаа олон улсын хөрөнгийн зах зээлд хувьцаагаа амжилттай гаргаж захиур хагалсан явдал юм а. Ухаах удаг уурхай үйл ажиллагаагаа 2009 онд албан ёсоор эхлүүлэн Өмнөг аймгийн цогццгийн сүмийн нутагт 2962 га талбай бүхий 119 52А ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшин нүүрс баяжуулах үйлдвэр 18 мегаваттын цэглэгаан станц, усан хангамжийн систем, орон сууцны хороолол, сургууль цэцэрлэгийн цоцолбор гээд техникийн болон нийгмийн дэд бүтцүүдтэй дэлхийн жишигт нийцсэн ажилуудын томоохон цогцолбор болон хөгжиж чадлаа. Өнөөдрийн байдлаар Energy Resource компани нүүрсийг дотооддоо угааж баяжуулан экспортлож байгаа Монголын цорын ганц компани юм. Energy Resource сэн ухаан удаг тусад маань энэ жил 10 жилийн гоё 10-аас хүрчээ. Та бол энэ нутгийн угуул шүү дээ. Та 10 жилийн өмнөх одоо ухаан удаг тусадгүй Energy Resource-гүй тэр сумын тухайг яриач. Сум орон нутгийн байдал бол 2400-аас 2500 орчим хүн амтай. За ихэнх одоо нутгийн хүмүүс нь бол хорон зэрэг мал аж ахуй эрхэлдэг. Сумчин ингээл ирэхлээр зэрэг хүн нь болон цөөрөл хүмүүс нь шилжих боломжтойнууд нь шилжээл мал дээр гарах нь гараад ингээд энэ сумчин агшаал жижигрээл тэгэл нөгөө хуучин байсан барилга байгууламж нь нураагаал ингээл жилд ирэх тусмал жижигрээл байсан ерөөсөө. За энэ сум дээр чинь хүн үлдэхнүүдэл гэмэрл болж исэн цөөхөн айлтай. Гэрэл цахилгаан бол одоо нэг сумынхаа мотороор жижигхэн ерөн цогцсон сум ч өмнө аймгийн энэ сумдуудын ерөнхий хэмжээгээр нь бол их жижигхэн тийм сум. Тэр нь Монголын сумдууд ингээд дангаас мал аж ахуй дээр суурилж амьдарч байгаа сумдууд ерөнхийдөө нэг тийм жижигхвтер байдаг. Ажилгүй бас нэлээд хүмүүс байсан. Урхаа байгуулах гээд орж ирэхэд хүн ард хэрхэн үлээж авав. 2008 оны 100-аас эхэлсэн кампани байгуулаад эхэлсэн энд. Эхлээд 100 гэр авчаад гэр бариад эхэлж байгаа байхгүй. Гэр анхны гэр буулгаад бариад ихтэл бид нар ч одоо хотоос баахан авчаад ажиллахгүй тодорхой шүү дээ. Тэгэл орон нутгийнхаа хүмүүс зар тавиал нийт ажилтны усууд хэдэн хүн байна бид нар хэдэн хүн авъя гэр барина хэдэн хоног ажилтна 1 сар ажилтна 2 сар ажилтна гээл. Энд гэр камп байгуулагч эхлээл 3 хоногт л энэ сумын 50 гаруй усууд хүрээд ирсэн. Ажлын байраар хангагдсан. 7 хоногийн дараа сумаар ингээ явхад нөгөө тэнд ажилгүй тэнд суудаг байсан усууд хүн олдхон байсан. Одоо нэг тэнд нэг ийм хийх хүн байхгүй болсон байсан. Тэгээд гэр барингууд за энэ ч одоо хоолоо хийхдээ аливаа нөө хоол унд хийм хийх үү аливаа тогоочийн мэрэгчлээ хүмүүс төмс айлгадаг хүмүүс хэдэ байв юу гэж. Тэгээд ерөөсөө шууд ажлын байр үүсэл хүмүүс ажилдаа болоод явчихна. Нэг дахь вэ хоёр дахь жилээс ерөөсөө жилд хийх хамтын ажиллагааныхаа гэрээ гэж юм байгуулъя. Гэдэг дээр тохирсон тэрүүн дээр бол ямар заалт оруулсан гэхээр болж игүүд нийт ажиллагчдынхаа ядаж тал хувийг орон нутгийн хүмүүс одоо сургаж ажилуулаа гэж шаардлага тавьсан. Тэгээд тэр нь бол бидэнд бас тийм амар шаардлага байгаагүй. Ягаад гэхээр бид нар чинь одоо чинь энэ тонд хөрөмжлөөр ажиллах хүн гэдэг чинь зүгээр одоо малаа ерөөсөө үний чинь шууд гаргаж чадахгүй шүү дээ. Тэгээд тэр чинь сурахад хугацаа хэрэгтэй. Тийм ээ. Тэгээд дадлагжуулна. Тэгээд тэр бүх юмныг тгий 50% нь бид нар авч ажилуулъя тий. Сургая гэдэг дээр одоо тохирсон. Тэрний төлөө бол бид нар үнэхээр хичээж ажилласан. Тэгээ одоогийн ингээд өндөрдөгс харахад бол одоо тэр олон улсуудыг бүгдийг одоо ингээд орчин үеийн техник дээр ингэж гаргаж
ажилуулж одоо манай ажилтан болгож одоо ингээд цуг ажиллаад амьдраад явж байна. Орон нутаг бол одоо энэ орон нутгийн удирдлага бол энэ дээр одоо маш их сэтгэл хангалуун байдаг. Тэгээ ингээд тэр үед орон нутгийн удирдлага ажиллаж байсан зарим хүмүүстэй сая өнгөрсөн өдрүүд бас уулзлаа. Францад тавьсан манай сумын хүн ард одоо тасрахгүй эрчим хүчтэй болох уу юу гэдэг асуудал бий тавьж байсан. Энэ уурхай байгуулагчид манай сумын одоо ард иргэд залуучууд ажлын байртай болох уу юу гэж асууж байсан. Энэ уурхай байгуулагчдаар манай сум одоо ус үндэсний асуудлыг бүрэн шийдэх үгүй гэж асууж байсан. Эрчим хүчмөө адилхан бид нар сумыг хангаж байна. Энэ ойр хавийн бас хэдийд бас одоо хэдийгээр төлбөр авдаг ч гэсэн одоо өөрийнх нь одоо өртгөөс бас тагна. Тэгээ эрчим хүчний системд холбогдсон учраас одоо илүүдлийн эрчим хүчээ систем рүү өгнө. Систем нь одоо энэ аймаг орон нутгийг бас дэмжиж явна. Байгуулагдсанаас хойш бол аймгийн төвийг за одоо сүүлийн үед энэ жил бараг 10 хэдэн сум баг тийм ээ 12 3 сум байна. 12 3 сумыг өвлжилтийн нүүрсээр тасралтгүй үнгүй хангадаг шүү дээ бид нар. Одоо бол би энэ цагтхаанаас тааж баяжуул хүүлдвэр энэ том засварын барилга байгууламж энэ бүгдийг хараад бол хөөх гэд анх гайхажсэн бол одоо бол байдаг юм гэж хараад байна. Тухайн тэр үед бодвол энэ бүх юм зурган дээр байсан баг тий. Гой өнгөтөр зурсан байсан баг тий. Анх тэр өнгөтөр зургийг хараад та юу бодож вэ? Би миний хувьд бол гайхаж л байсан. Энэ тэр гэр кемпүүд баригдаал эхлэхээс нэхлүүлээд Батуулдгээд нэг жоохон залуу байсан. Тэрийг эхлүүлж байсан. Тэгээ би харчаад за одоо энэ жоохон залуу энэ ийм ажлыг одоо ийм богино хугацаанд одоо ингэж зохион байгуулж чадах уу та гэсэн юм бодож ирсэн байхгүй тухайн үед. Дотроо бол жаахан чамлангуй маягтай байсан. Энэ цэцэн ороод зам ер нь бүгд байхгүй байсан. Тэгээд цэцлэг станц ч байхгүй байсан, бажил хулдч байхгүй байсан. Тэгээд яг 9 онд бол энэ бүгд зөвхөн төсөл байсан, цаас байсан. Тэгэл одоо энд ийм том станц барьна, энэ зам чинь ингээд засмал болно гэж тэгэхэд тухайд бол за энэ хол ярьж ин да эсвэл бүтэхгүй бахтаа л гэж бодож ирсэн. Тэгээд тэгсэн ерөөсөд богино хугацаанд ингээд сайхан босоод ирэнгуут чинь үнэхээр дэндүү хурдтай байсан л да. Миний хөвгөө дээрүүлнэгэн дамжихыг би хүсдэг таал нутаг долон зам тавьдахыг би хүсдэг өндөр байслаа өндөр хүчтэй баригдахыг би хүсдэг хүм болон ажлаа баян болохыг дэлсэн төрлийн өнцөг болон гаас ирж ажиллана баян гүлгийн дортоос ирсэн миний найзууд хамт бай залуучууд хооч үе шинэ монголчууд хүмүүжин хөгжин цаасан дээрх топшуулаас хэрэгж дархан эрдэмтэйгээ залуучуудынхоо цогцзий ер нь ингээд энержи ресурс ингээд заавал бүх юм өөртөө хийдэг. Одоо бусад уурхаануудыг харах юм бол нүүс авах гэж байгаа бол өөртөө машинтайгаа ирээд ачаад аваад юм. Энержи ресурсууд заавал өөртөөхөө машин дээр ачаад өөртөөхөө барьсан замаар тээвэрж хүрж өгч байна. Анх 2010 онд орж байхад манай энержи ресурс 100 тээврийн хэрэгсэлтэй жижиг хэмжээний одоо засварын газартай өөрсдөө засвараа гэдэг. Тийм байсан. Одоо өнөөдрийн байдлаар 418 одоо тээврийн хэрэгсэл давхар чиргүүлэлтэйгээр ингээд нүүрс тээврийн үйл ажиллагааг гүйцэтгэж байгаа. Мөн тэр тээврийн хэрэгслүүдийнхээ бүрэн бүтэн байдал болон техникийн байдлыг бүрэн хангаж одоо засварын 150 хүний бүрэлдэхүүнтэй одоо баг ажилладаг. Зарим уурхаануудыг харахад засварын газруудыг бол одоо нэр хүндтэй тэр Вагнер Азлыг нь одоо тэр бүх байгууллагуудаар засвараа хэлчихэж байгаа. Энержи ресурс өөрсдөө засварыг энэ байгууллагууд байгуулж байгаа. Энержи ресурс одоо бусад газруудыг харахад бол Эрдэнэтэд, Улаанбаатар, Дарханд ингээд олон газараар бэлтгэсэн гадаадад мэргэжил эзэмсэн хүмүүсийг бид нэр нь аваад ажилд аваад. Энержи ресурсыг харахад үгүй бид нар өөрсдөө сургана. Ингээд өнгөрсөн хугацаанд тааш бараг 5000 гаруй харийн мэргэжлийн хүмүүсийг өөрсдөө бэлтгэж байсан. Ер нь бол хамгийн эхний ээлжинд орон нутгийн ард иргэдээс энэ одоо уурхайд ажиллах тийм бодлогыг үл эхэлж барьсан. Тэгээ сум орон нутгийнхан бүх хүмүүсээ ингээд жагсаагаад за энэ тийм ажилтай, энэ тийм ажилтай, энэ ажилгүй, энэ тийм мэргэжилтэй гээд тэгээ цаашаага одоо энэ дэлхийн том уурхайн том тоног төхөөрөмжийг барих юм сургалтанд хамрагдаа тэгээ цаашаа явж олон хүн байна та.
Тэгээд энэ сурсан залуучуудаас одоо жишээ нь энд одоо малчин байсан залуучуудаас аягүй олон залуучууд энэ манайд Монголд хамгийн том экскаватор шүү дээ. Энэ дээр ажиллаад дэлхийн рекордыг эвдсэн залуучууд хэд хэд вэ? Эндхийн залуучууд энд орохоос өмнө малчин байсан. Дээр байсан. Тэгээд сураад дэлхийн рекорд эвдэж байгаа байхгүй. Чи одоо их сайн сурсан гэсэн үг. Энэ залуучууд бол зөвхөн эндээ сурсан. Одоо энд сурсан манайд сурсан төгсөөгүй, гадаад Канада, Австралийн сураагүй тийм. Энд нарийн мэргэжлээ хийсэн шүү. Тэгээд энэ том машинаар Миний ажил хүсэл зорилгын мэд хүлэгдсэн. Миний ажил миний бахархал. Энд туршлагатай шилдэг баг ажилладаг. Би тэдний нэг хэсэг. Өнөөдөр зүгээр нэг сумын сургууль цэцэрлэгт хүүхдүүдэд явуулчихгүй. Энэ суманд нь хамгийн гэсэн мундаг сургуулийг байгууллаа. Зүгээр нэг сургуулийн дотор байр цэцэрлэг сургуулийн байрлал барай зогсохгүй. Бас одоо ингээд гадаадын дэвшил тийм хөтөлбөр энэ төр хэрэгжүүлээд Монголын одоо хамгийн мундаг сургууль болгоод, хамгийн мундаг цэцэрлэг болгоод тэрэндээ хүүхд одоо юунуудаа сургаад байгаа шээ. Би зүгээр жишээл хэлмээр жишээлбэл бүр ингээд хүүгүү зээд өгж жагаад оюутлын үйлдвэрүүдийг байгуулж аваад хувцсанраа хийгээд хэлсэн байх шээ. Тэгээд дотоод дараа бид нарыг орж ирж үтсэн. Тэгээд та нар ингээд оюутл явуулж байгаа. Одоо та нарыг бид нар тусал дэмжинэ. Ингээд нүүрснийхээ бүтээлгийг оюулна. Тэгээд бид нарын одоо энэ нүүрсний бүтээлэг гэж хамгийн ихний одоо захиалга байдаг. Энийг одоо урдаас оруулж ирж байхаар та нарт бас оюулаад ингээд юу яавал тусдсан болно. Та нарыг дээшээ явж байхад хэрэгтэй гэсэн хүүгүү зээл гэдэг бас төсөл энержиэсээс тавигдсан надна. Тэгээ тэр болоод бид нарт бас их агцтай сайхан эмчлэг болж ирсэн. Уурхай ширтийн хувц ойж ийн, нүүрснийхээ бүтээлгийг ойж ийн. Тэгээ бид нар бол одоо хийж л чадчихвэл бордуулалт болоод маш сайн байдаг. Одоо тэрнээс 2-3 жилийн дотор одоо өдий том бас өргөжсөн энэ одоо энержиэсээс бидний ханганы дэлгэцээр дэмжиж тусалсан өшөө зээл өгж ингэж ажилласан. Эдгээр нь одоо биднэрт маш их одоо өгөөчтэй ажилласан. Ингээд бүгдийг өөрсдөө хийнэ гэсэн тийм хандгаар хандаа. манай зарчим энд явж байгаа. Бид чаднаа. Монгол хүмүүс ер нь чадах ёстой. Монгол залуучууд чадах ёстой. Бид нар нөгөө машины зам хийхдээ Монголд хамгийн анхны даацын замыг хийсэн шүү дээ. Хүн даацын машин явах замын стандарт байгаагүй тэрийг гаргаад тэрүүгээр манайх хүн даацын машин зөвхөн зам гэхтэл гэх мэтлэн бид нар орж байгаа талбар болгон руугаа яг саяны системээр орсон. Тэгэхээр тэрүүн дээр чинь бид нар чинь хамгийн сүүлийн үеийн технологи арга барилыг авчиж байгаа. Тоног төхөөрөмжийг авчиж байгаа. Менежмент нь ороод ичиж байгаа. Зүгээр нэг Монгол улсаас ч юм уу эрчим системээс ч юм уу заавал эрчим хүч аваад хөдөлтөд авчих болдгоо. Өгч чадахгүй гэвэл урдаас ягаад авчих болдгоо. Заавал өөрсдөө тэр цахилгаан үйлдвэрлэх хэрэг байсан юм. Бидэнд бол яг тийм хэрэг байсан. Яг тэгэхээр манайд бол цахилгаан үйлдвэрлэх бүтээгдэхүүн энд байж байна. Түүхийн эдэн энд байж байна. Хоёрдугаар манай цахилгаан баяжуулах үйлдвэр маань өөрөө их тийм эрчим хүчийг хэрэглэдэг технологи. Станцыг одоо анх сурдуулах газар шороны ажлаас нэгтлээ анх шинээр төгссөн хүмүүсээ өөрснөө бэлдээд угсралтан дээр ажилуулад дээрээс нь дараад нь зөвшөөрөл тохируулгын ажиллаа хийгээд суурнаас нэглэсэн улсууд маань одоо бүгдээрээ эндээ ажиллаж байгаа. За би 2009 онд сургуулаа төгсөөд 10 онд ажилд орсон байгаа. Одоо энэ станцын шаваас эхлээд угсралтаас нь эхлээд одоо монтажоор дараа нь ээлж явахлаар дараа нь туршид тохируулалт ээлж явахлаар тэгээд ээлж инженер одоо салбарын ээлж инженерээр дагалдаж байна. Усны хэрэглээ бид нэр 99.9% хэрэглээтэй гэж усны алдагд 0.1% алдагдал гэж
Тэгэхээр болохоор усыг бол бараг 100% эргүүлж ашиглаж байгаа. Сүүлийн үед дэвшилт технологи одоо энэ нутагт одоо сурлуулж, нутагшуулж, хамтан ажиллуулж одоо нутагшуулаад байж байгаа л гэж. Цахилгаан станцыг ер нь өсөлтөөс нэгтэл төсөл тохиолдоод дандаа Монгол хүмүүс станцыг явуулсан да. Хүчтэй байгуулвал одоо хэдэн мянгаар нь гэрүүдийг авчираад босгохоор шүү дээ. Ягаад юм заавал хот байшин бариад байгаа. Манай Energy Resource компани одоо ингээд амжилттай яваа. Одоо энэ амжилтын нэг түүхийн нэг хэсэг нь бид нар ажиллагчдын нийгмийн асуудалд маш их анхаардаг. Тэгэхээр яг уу гэхээр энд ирсэн манай ажиллагчид маань хүүхдүүд нь сайн сургуульд, чанартай сайн сургуульд сураад тэгээд одоо өөр ажлын байруудад одоо арга гэрийн усууд нь ажилд ороод манай их мөрөөдөл сургууль гэдэг компаниас байгуулсан сургуульд анхны бас багангийн 1-р ангийн юг авч исэн. Манай эхнэр маань бас энэ компанид нэгтлээ идэг. Хоёулаа энэ хамт ажилладаг. Хүүхэд маань мөрөөдөл цэцэрлэгт явдаг. Эхнэр маань энэ компанид бас тээврийн логистик хэлцээ, нафтын пүний оператор идэг. Манай хоёр хүүхэд маань мөрөөдөл сургуульд, нэг нь мөрөөдөл цэцэрлэгт сурж байна. Бид нар арга гэрийн ажилтнанд зориулаад бүр дампинг курс хүртэл энэ том машины курс хүртэл нээгээд бас ингээд аль болохоор бүгдийн ажилттай байх чигээр ингээд тэгээд үндсэндээ энд ирсэн гэр бүл бол бүгдээрээ ажилттай, бүгдээрээ сурдахтай, хичээлтэй, номтой. Тэгээд сэтгэл хангалуун эндээ амжирах нөхцөлийг бүрдүүлснээр нөгөө манай Energy Resource компани нөгөө нэг ажилтай хандах хандлага нөгөө нэг ажилсаг имийг бүтээх гэсэн тийм зөв хандлага ч одоо энэ нөхцлөөс бас их гарч ирж байгаа. Ажилчдын ганц гол зорилго нөхөр ажил дээр ажиллаа сайн их. Тэгтэл ар нөхцөл нь ингэж сайн хангаж өгнө гэдэг чинь бол хамгийн том гол асуудал байсан. Нэг хоёр хүүтэй залуу гэр бүл шарын голоос ирсэн. Тэгээ ярилцсан юм л да. Тэгсэн чинь эхлээд нөхөр нь ирдэг юм байна. Нөхөр нь ирээд нөгөө гэр кемпт байрлаад. Тэгээд ер нь тэр байшин юуны сураг гараад манай хүн шиг эхлээд тэр урхаач хотонд хашаа авсан. Тэр оронд байшин барих гэж ингээд эхлээд нэг урсгал төлбөр авсан гэнэ. Гушин урсгал төлбөрийг төлсөн гэнэ. Урсгал төлбөрөө төлчөөд байшингаа авчих гэнэ. Тэгсэн чинь урсгал төлбөрөө төлөх хэрэггүй ажилчтай бол тодорхой хугацааны дараа бол майгаад хөдөлнө өгч юм байна шүү дээ. Тийм ихлээ ихээр нь буцааж мөнгө авъя гэж гойгаад. Урсгал төлбөрөө буцааж авсан гэж. Одоо ингээд эргэжэл тэр байр нь хувийн болж байна. Тэгж байна. Тэгэхээр энэ танай ажилчид бол одоо нэг бидний мэддэг ипотекийн зээл, байрны зээл, моргежийн зээл гэхгүйгээр ерөөсөө ажил сайж байвал нэг хугацааны дараа тэр байр таны хол тэгж байгаа. Тийм нөхцлөөр ажиллахстай хүнжид гэр одоо энд суурьшуулж байгаа байхгүй. Компани нийгмийн харилцагын өрөөнд гэх юм бол ажилчтай одоо маш их юм хийж байгаа гэж харж байгаа. Хийж байгаа угаасаа нүдэн дээр ил тийм ээ. Одоо жишээ нь бид нар чинь бүгдээрээ цэцгийн хороолд одоо Улаанбаатарын орон сууц шиг юм орон сууцны хороолд амьдарцгаагаад гэр бүлээрээ ажиллаад. Гэр бүл ерөөхдөө хараад гэртээ ороход ерөөхдөө бүх юм бэлэн байдаг. Бидний хувьд жишээ нь гэртээ орж ирлээ, хувцаа угаалгах машин байна, хоолндоо хөрөгч нь байна, плед бүх юмуд нь тавилга нь байна, алтгонод. Ерөөхдөө бол цаанаасаа байранда бүх тавилгатайгаар ирж ирсэн. Эхнэр нь ирээд бас сургууль цаад ийм жолоод том шив тэгж болоод тэгж байгаа. Хоёр хүүхэд нь мөрөөд сургуульд явдаг. Яг таны тэр хэлсэн юм уу? Хүүхдүүд нүглөө гүйж гараа сургуульд орчин. Тэгэл манай байрны дор цэцэрлэгтэй манай хүүхд бол зүгээр орсноос гарахгүй цэцэрлэгтэй ордог. Энэ бол тийм биш. Хариуцлага гэж бодож байна. Тэгээ эн чинь одоо яг газар дээр буугаад тэгээ тэнгиж ажиллаж байгаа усууд чинь тэгээ дээр нь биднүүд нөгөө менежментийн чиглэлээр бас нэлээд ажилдаг. Тэгээ ажиллагчдынхаа одоо сэтгэл санааг одоо их тийм зөв авч явах тийм бадрангуй тийм их тэгээ эвсэг их бадрангуй тэгээд өөртөө их ихтэй би чаднаа би болно гэсэн тийм сэтгэл зүтгэлтэйгээр ажилд хандах хандлагыг тавьж өгдөг. Зүгээр халаан ам бүл гэж хэлнэ. Бүх ажил одоо тийм найрсгаар байнга урагшилж явж идэг ийм газар байгаа. Ер нь Energy Resource бол орнот ер нь аймагт ирээд би нэг зүйлийг ойлгосон. Их тийм нийгмийн өндөр хариуцлагатай. Одоо ч өгөл засгүй одоо хар зууд болоход ганц малч одоо өвс тэжээлгээд зогсохгүй тэр хаавсан тэр 10 адуу самтан төртөл одоо 7 хүмүүсийн нөхцөл өргөд өгч яах юм. Тэгээ нөгөө түрүү нэг цогц дурдж ирсэн бид нар орон нутагтай хамтран ажиллах гэрээ гэж байгуулдээ. Жил болгон тэрийг апдейт хийж явдаг. Тэрүүн дээр одоо жишээ нь тэр түрүүний тэр одоо дулаан хангамжид зориулаад нөөц өгч байна.
За мачтад зориулаад өвс тэжээлийн тусламж өгч байна. За тэгээд хээрийн амьтанд зориулаад ус гаргаж жижигхэн тийм усан цөөрөм гаргаж өгч байна. Өвс аваач тавина, хужир мараа аваач тавина, тийм ээ. За тэгээд дээр нь эрүүл мэндийн чиглэлээр одоо тусламж дэмжлэг одоо явна. Гэх мэтлэн ингээд бүр тэрийг энэ жилиг тим ажилд ингэж хийгээд бүр жагсаад гаргачаад тэрнийхээ хүрээнд хийдэг. 3-4 жилийн өмнө тэр одоо нөгөө өндрийн өвс энтергээд 2-3 мартагдсан уртын дууг бид нар сэргэн ЮНЕСКОд бүртгүүлсэн гэдэг үү? Тийм, ЮНЕСКОд бүртгүүлсэн. Энэ цэцгийн жонон гэдэг морин хоорын татлага. Тэрийг тэгвэл говь шанхайн уртын 3 дуу гэдэг энэ хоёрыг ЮНЕСКОд бүртгүүлээд өөрснөө соёлын өвд бүртгүүлсэн гэрчлэгийг гардуулаад тэгээд энийг бол ер нь говь нутагт энэ өмнө аймгийн хэмжээнд 2-3 сургалт явуулсан. Говь шанхайн уртын 3 дуугаар 2 удаа уртын дууны уралдаан зохион байгуулсан. 80 настайгаас одоо 80 настай хүртэл. Манай голчууд их мод тарьдаг. Тэгээ энержи ресурсын хувьд бол би одоо тоог санахгүй байна. 80 гаруй мянган суулгац гэдэг баха тийм. Энэ ойн зурвсыг болохоор анх 2011 онд компани байгуулсан. Ер нь бол урт хугацааны төсөлтөө ойн зурвс төсөл. Тэгээ энэ зурвс маань болохоор нийтдээ 23 га талбайтай. Яг модтай талбай нь болохоор 10 га талбайтай. Тэгээ дундтлын энэ хэсэгт болохоор нутгийн иргэд хүнсийн ногоо тариалж бас ахуй амьдралдаа хэрэгэлдэг ийм талбай байгаа. Ер нь бол говийн бүсэд нөхөн сэргээлт ихт бол нийт тарьсан модны 60% нь ургаж авахт бол би одоо энийг тарьж чадчихна гэж үздэг. Тэгээ манай ойн зурвсын болохоор амьдралтын хувь бол одоогоор 90% та байгаа. Одоо энержи ресурс компани тарьсан газар зөндөө байгаа л да. 8 хөндийд заган ой байна. Тэгээд энэ 23 га талбай байна. Кемпийн хажуу талын тэр ойн зурвсын үржүүлгийн талбай байна. За тэгээд уурхай дээр хийгдэж байгаа нөхөн сэргээлтийн ажлууд, замын дагуух ногоон байгууламж гэдэг маш олон ногоон байгууламжтай. Тэгээ энэ зурвас нийтдээ бол 50 га талбай болох. Яг энэ ойтой хэсэг нь 50 га болно. Тэгээд сумын хойтлоор энэ яг салхи хаасан, их хвшлэн нөгөө нэг эсэн шуурга, шорон шуурга дайрж өнгөрдөг хэсгүүдэд болохоор энэ ойн зурвас маань тэлэх хэвээр. Тэгээ ямар ч энэ тэлэлтийн ажил хийгдээ 50 га талбай бол ногоон болсон байна л гэж төсөөлж байна. Тийм, энэ дотор бас нөгөө бид нар чацарган тарьсан намар айгуу сайхан ургадаг. Хүмүүсээс энд ирж байгаа нөгөө хүмүүс түүдэг. Тэгээд яг энэ зурвас маань нөгөө салхинаас хамгаалах ингээд зөрчилтийг буруулахаас гадна сумын иргэдийн хувьд бас нэг ингээд салхинд гарчдаг. Ирээд нэг хүүхдүүддээ мод ургамал ийм байдیں, ногоон байгууламж ийм байд ингээд үзүүлчдэг юм жишг газар болж байгаад бол баяртай л байгаа. Тэгээд цаашдаа энэ ой маань ингээд тэлээд ирэх юм бол бүрэл ач холбогдол нь өндөр л болно л доо. Энержи ресурс дээр нэг зүйл дээр их баярлаг гэх юм уу бахархдаг гэдэг юм уу. Одоо бусад уурхай дээр очих юм бол худалдаа авагч урд хөшүүд маань ирээд одоо нууцны чанар янз бүрийн зүйл дээр ирээд за бид нар ийм л нүрс аав. Энээс доош үзүүлэлтээ бол авахгүй гээд манай уурхайнууд бол ер нь ингээд сорчилж авдаг. Энержи ресурс маань бол ерөөсө үлдэгдэлгүй, хаягдлаггүй. Яг ерөөсө нэг өнцгөөс нь олсон бол тэр өнцгөөс нь явдаг юм шиг. Би зөвхөн буруу ойлгож байна. Эцэг муутай байна уу, чанар багтай байна уу, тоосон цэцэр байна уу хамаахгүй бүгдийг аваад авчираад холиод хутгаад нэг хаягдлаггүйгээр бүгдийг яг зөв гаргаж чаддаг тийм. Би бол тэрийг эх оронч уурхай гэдэг. Эх оронч уурхай. Ягаад тэгэхээр бид нар хуулаараа хэрвээ нэгэнд уурхай руу орсон бол тэр уурхай тэр газрын дор баялагийг бүрэн ашиглах хэрэгтэй байхгүй. Нэгд 2011 онд анх баяжуулах үйлдвэрээр ашиглалтанд ороод анхныхаа бүтээгдэхүүнийг үйлдвэрсэн байдаг. Баяжуулалт гэдэг мэргэжил маань өөрөө Монголд бол одоо зис алтч гэдэг юм уу цайр тий төмрийн өдөр гэл ийм дандаа металл талдаа ингэ баяжуулалтыг илүү хөгжсөн байдаг. Харин эсрэгээр манайх энэ компаниг ашиглалтанд оруулж үйл ажиллагаа хийснээс хойш Монгол улсад нүүрсний салбарт нүүрсийг баяжуулна гэдэг технологи маань өөрөө шинээр нэвтэрсэн гэж ер нь хэлж болно. Тэгээд тэр нүүрсний салбарт ажиллаж байгаа тэр баяжуулах үйлдвэрийг хариуцаад ингээд технологийн хариуцаад бүтээгдэхүүний чанар бүх юмыг хариуцаад ингээд ажиллаж гинэ гэдэг бол өөрөө Монголд одоо цөөхөн бэлтгэж байгаа бас баяжуулагч нүүрсний бодлоор баяжуулж байгаа баяжуулагчийн эднэрүүдийн нэг гэж хэлж болно.
Тэрний үндсэндээ бид нар бол одоо сорчлохгүйгээр нэгэн тал орсон бол тэр аялгаа бүрэн ашиглах тэр үйл ажиллагаа энэ дээр ингээд явж байгаа. Энэгээр бол одоо манайх бол давуу талтай. Ер нь танах шиг ингээд иж бүрэн бүх юма шийдсэн энэ үйлдвэр ер нь байснараа Монголд юу судалтай. Нөгөө нэмэн өртөх гэчийг шингээж байгаа. Түүхийгээр нь зарах уу? Түүхийгээр нь одоо чинь одоо бол $60 $70 байх зарах уу? Эсвэл угаагаад $110 $20 $30 зарах уу гэдэг асуудал. Тэгээд тэр нөгөө нэмэн өртөх нь хаана үлдэх вэ те? Тэгэхээр чи нэмэн өртөхийн дүлдэж байгаа. Хоёрдугаар бид нар ордыг сорчлохгүй, ордыг бүрэн утгаараа ашиглаж байгаа. Гуравдугаар энэ технологиг монголчууд эзэмшиж байгаа. Дараад нь одоо чи манай залуучууд одоо энэ тэнд өөр баяжуулах үйлдвэр гаргавал асуудал байхгүй. Цахилгаан станц байгуулыг бол манай цахилгаан станц ийм асуудал байхгүй. Уурхай ажил бол асуудал байхгүй. Хүн өөрөө ингээд угсраад юмаа үзээд хараад явна гэдэг чинь шал өөрлөлтөө. Станц олон шугам сүлжээ, цахилгаан талаа бол бүрэн мэдж авсан, дулааны системийг ч гэсэн бол бүрэн мэд тэр талыг аягүй их дэмжиж ажиллаж байгаа гэдгээр аягүй өөрийг аягүй хөгжүүлж ийна л гэсэн үг л дээ. Дараагийн системтэй холбогдох Монгол улсын эрчим хүчийг найдварт эрчим хүчээр хангах тийм төслүүд рүү суралцгаараа явахыг зорино. Зам тавийн асуудал байхгүй. Тээвэрлэлтийн асуудал тийм болчих واخгүй. Тийм их тийм өөртөө ихтгэлтэй, тийм чадвартай, туршлагатай ийм залуу болгосон хүчин монголчууд бий болж байгаа. Энэгээр давуу талтай. Та нар ч одоо ингээд Монголд ер нь юу гэж байна? Энэ бол Монголын том татвар төлөгч байгууллага. Татвар хураамж бүх юма бид хуулийн дагуу өгдөг. За тэрүүгээр бол их том дүн гардаг. За тэрнээс гадна одоо чи миний бодлоор бол бид нар Монгол хүмүүс өөртөө итгэх итгэлийг өгсөн. Монгол хүн зөв зохион байгуулалтанд ороод хийвэл хийж чаддаг юм аа. Хүнээс дор орохгүй одоо юмыг сайн хийж чаддгийг эзэмшдэг гэдгийг одоо тэр итгэлийг өгсөн, тэр үлгэрийг өгсөн. Энэ дараагийн одоо ингээд 10 жилийн босгон дээрээс дараагийн 10 жилийг ер нь яаж харж байна? Эрдэнэтийн дайны хот байж ах болов? Уг нь бол тэгээсэ гэж л хүсэж байна. Нэг том хот байгаасаа, нэг том үйлдвэр байгаасаа. Энэ хүмүүс нь эндээ уурхай дуусны дараа тэр үйлдвэртэй ажиллаад үйл ажиллагаа хэвэн явуулж байгаасаа гэж бодож. 4 жилийн дараа, 5 жилийн дараа энэ техник байхгүй болж болно шүү дээ. Шинэ технологиор хамгийн боломжийн одоо эдийн засгийн үр ашигтай технологи бид нар харах, хайх, эзэмшигтэр ажил тасалдахгүй явна. Тээвэр логистикийн хувьд одоо бид нар чухам машинаар зөөгд байх уу, эсвэл төмөр зам орж ирээд явах уу, төмөр зам нь ямар ажиллагаатай байх уу, автомат байх уу, ямар байх уу гэж бас тиймнүүд орж ирэх байх. Би ч 10 жилийн цаадахыг сайхан харж байгаа. 10 жилийн дараа бид нар хамтдаа бидний зөвхөн монголчуудаас л ер нь төгсөж явах. Одоо бид нар бол яг энэ темпээр ингээд явхад бол монголчуудынхаа энэ цагийн түүхийг авахд дорож 10 жил хэрэгтэй юм шиг. Тэр 10 жилийн дараа бол одоо бид нэр тэр технологийн дэвшлийн тэр одоо бас нэг алхам, хоёр алхмын цаана манай энэ төсөл одоо бүрэн хэрэгж дуусч байгаа. Магадгүй цаашаа бид нар хамтдаа бас дараагийн одоо Монгол түмэндээ хэрэгтэй тэр цагтаа зогтсон зөв одоо бас үйл ажиллагаа хамтран хэрэгжүүлж байгаа гэж бодож байна. Гоё эрэг бодлоо. Дагээд бас